Хүүхдийн хөлн төрөлхөөсөө нумтай байдаггүй ба энэ нь хүүхдийн хөлний хөгжлийн явцад үүсэж бий болдог зүйл юм аа. За бүх хүүхэд 0-2 наснда О хэлбэр буюу бидний хэлэх заншнаар мянга хэлбэрийн хөлтэй байдаг аа. Хүүхдийг хөлд оруулах, алхуулах биш харин маш ихээр мүлгүүлэх хэрэгтэй. За нөгөө нэг хүүхдийн хөлгөөний хөгжлийнхэн үйл явцаараа гарч ирдэг зүйлсэд нумтай гутал ингээд өмсөхөөр хүүхдийн үндсэн нөгөө нэг хөгжил явагдах бүтцийг бид нэр хаахаас гадна хүүхдэд хэрвээ буруу стандартын бус нумтай гутлыг өмсөөлөхөд шаханд ямарваа нэгэн гэмтэл үүсгэх эрсдэлтэй байдаг. За сайн байцгаана уу, намайг Гэрэл гэдэг. Би хүүхдийн хөлгөөний хөгжил болон боловсролын мэрэгчлэн байна. Та бүхэнд өнөөдөр хүүхдийн хөлний хөгжил болон хүүхдийн хөлний нумны хөгжил хэрхэн явагддаг талаар тайлбарлая. За бүх хүүхэд 0-2 наснда О хэлбэр буюу бидний хэлэх заншнаар мянга хэлбэрийн хөлтэй байдаг аа. За үүний учир нь юу вэ гэхээр хүүхэд ихэнх хөвлөд байхдаа өвдгөн нугарсан байралтай байжгаад за төрөхдөө энэ хөгжлийнхөө явцад О хэлбэрийн болж 0-2 наснд хөгждөг байгаа. За өөр нэг шалтгаан нь юу вэ гэхээр хүүхдийн яс нь бүрэн хөгжөөгүй мөгөөрс байдаг. За нөгөө талгаар хүүхэд биеийн жингийг бүрэн хуваарлаж сураагүй, биеийн тэнцвэр нь бүрэн хөгжөөгүйтэй холбоотой. За энэ үед хүүхдийг ямар байдлаар дэмжиж хүүхдийн хөдөлгөөнийг хөгжүүлэх ёстой вэ гэхлээрэ булчингийн хөдөлгөөнийг дэмжих. За энийг хийхин тулд хамгийн чухал зүйл нь болохоор хүүхдийг хөлд оруулах, алхуулах биш харин маш ихээр мүлгүүлэх хэрэгтэй. За мүлгэх хөдөлгөөн нь зөвхөн шилжилт хөдөлгөөний тухай биш, харин мүлгэх үед хүүхдийн ташаа, өвдөг, шагаа зэрэг үенүүд бүрэн хөгжиж хүүхдийн биеийн үндсэн булчин буюу одоо core muscles гэж ярьдаг. Энэ үндсэн булчингууд бүгд маш сайнаар хөгжиж идэг. За тэгээ мөн гарнаас хөл рүүгээ хүчийг ингээд шилжүүлэх тэр шилжилтийн чанарыг хүүхдэд хөгжүүлж байдаг учраас бид нар маш ихээр мүлгүүлэх юм бол тухайн булчингийн хөгжлийг маш сайн дэмжснээр хүүхдийн хөлний хөгжлийг бүрэн дэмжих боломжтой юм аа 0-2 наснд. За булчингийн хөгжлийг маш сайн дэмжсэний дараа 3-4 наснд хүүхдийн хөл нь баг зэргийн дотгошоогоо гიშгэх буюу X хэлбэрийн болж бас хөгжиж ирдэг. Энэ нь ч мөн бас хэвээ юм аа. За яагаад ингэж хөгждөг вэ гэхээр хүүхдийн булчингийн хөгжил явагдаад алхаж сурах үед хүүхэд тэнцвэрээ буюу ачааллаа бүрэн хуваарлж сураагүй учраас өвдгөнд маш их ачааллыг шинээр үүсгээд за тэгээ бие нь өөрөө тэр ачааллыг хуваарлж сурж явах явцад энэ хөдөлгөөний хөгжил явагдаж байгаа явцад 3-4 наснд баг зэргийн дотгошоогоо гიშгэж X хэлбэрийн болж ирэх нь хэвийн үзэгдэл байдаг байгаа. За үүний дараа 4-6 наснд хүүхдийн нөгөө нэг бидний хүсэж байдаг хөлний нум хөгжиж эхэлдэг. За энэ үед яадаг вэ гэхээр хүүхдийн булчингийн хөгжил маань маш сайхан явагдсан. Хүүхэд тэнцвэрээ зохицуулаад хуваарлаа сурчсан. Тэгээд одоо харин хүүхдийн хөлний уланд байдаг жижиг үенүүд буюу мэдрэлийн эсүүд маш сайхан хөгжөөд хүүхдийн хөлний нум нь хөгжиж эхэлдэг учраас энэ үед хүүхдийн хөл нь X хэлбэрээс бага зэргийн шулуун болж 4-6 наснд хөгжиж эхэлдэг байгаа. За ингээд 4-6 наснд хүүхдийн булчингийн хүч зохицуулалт маш сайн сайжирснаар хөлний нумч бас ингээд сайн гарч ирнэ. За энэ нумыг дэмжих хамгийн чухал зүйл нь бол хүүхдийг маш сайн хөдөлгөөн хийлгэх, хүүхдийг маш сайн олон гадаргуу дээр нөгөө хөлний нумыг танилцуулах, тэр хөлний уланд байгаа мэдрэлийн эсүүдийг маш сайнаар дэмжиж өгснөөр хөлийн нум гарч ирнэ. За энэ хөлийн нум гэдэг зүйл өөрөө ямар ач холбогдолтой зүйл вэ гэдгийг одоо тайлбарлая. Хүүхэд маш сайн тэнцвэртэй алхахад хөлийн нум хэрэгтэй. Хүүхэд маш сайн дээшээ үсрээд буухад хүүхдийн биеийн ачааллыг зохицуулж чадхад хөлийн нум тэр үүргийг гүйцэтгэдэг бүтэц байгаа юм аа. За нөгөө төгөр хүүхэд гүүх үед мөн ачааллыг хуваарлж нуруунд ямар нэгэн илүү их ачааллыг үүсэхгүй байхын тулд тухайн бүтэц нь биеийн хөгжлөөрөө гарч ирдэг зүйл байгаа. Бидний нумны хөгжлийг дэмжинэ гэж буруу бодож явдаг зүйлс юу вэ гэхээр хүүхдэд өдөржин нумтай гутал өмсгөх. За нөгөө нэг хүүхдийн хөдөлгөөний хөгжлийнхэн үйл явцаараа гарч ирдэг зүйлсэд нумтай гутал ингээд өмсөхөөр хүүхдийн үндсэн нөгөө нэг хөгжил явагдах бүтцийг бид нэр хаахаас гадна хүүхдэд хэрвээ буруу стандартын бус нумтай гутлыг өмсөөлөхөд шаханд ямарваа нэгэн гэмтэл үүсгэх эрсдэлтэй байдаг. За тэгэхээр хүүхэд 0-6 наснд өөрийнхөө биеийн хөгжлийн бүтцээрээ үүсэж явах дараалалтай хөгжилтэйгээр үүсэж явах зүйлийг хүчээр нумтай гутал ингэж өмсгөөд өдөржин ингэж байлгах нь өөрөө хүүхдийн хөгжлийг дэмжих бус харин саад болж байгаа зүйл болох юм аа. Тийм учраас ингэ логикийн хувьд маш дараалалтай хүний биеийн бүтэц гэдэг чинь өөрөө нэгнийхээ үндсэн хөгжил нь явагдсны дараа нарийн хөгжлийн бүтэц явагдаж идэг зүйл учраас тухайн булчингийн хөгжил хөдөлгөөнийг маш сайн дэмжих нь маш чухал юм аа.
Хүүхдийн хөлний нум нь маш сайн хөгжиж гарч ирсэн тохиолдолд хөгжлийнхөө явцад одоо биеийн тэнцвэрээ маш сайн хуваарлж зурах, хүүхэд алхаж гүйхэд ямар нэгэн хүндрэлгүй байх, за мөн хүүхэд үсрээд буух тэр тохиолдолд биеийн жингээ зөв хуваарлах болон биеинд ямар нэг илүү ачаалал үүсэхгүй байх болон шатаар өгсөж буух тэр тэнцвэр нь маш сайн болж хөгждөг байгаа. За ямар үед мэрэгжлийн хүний зөвлөгөөг авах хэрэгтэй вэ гэхлээрээ таны хүүхдийн хоёр хөл нь урт богино байгаа тохиолдолд за өөрөөр болохоор таны хүүхэд алхаж гүйж өсөрөхөд маш их хүндрэлтэй, за амархан ядарч цуцдаг, за тэгээ ямарваа нэгэн өвдөлт үүсэж байгаа тохиолдолд за таны хүүхэд 6 нас хүрсэн ч гэсэн ямарваа нэгэн хөлний нум хөгжөөгүй маш их юм биеийн жингээ илүүдэлтэй байгаа тохиолдолд мөн таны хүүхэд огт мөлхөөгүй хөлд орсон тохиолдолд үүнийг харгалзаж үзэж мэрэгжлийн хэмжээд хандах хэрэгтэй юм аа. За энэ мэдээллээр дамжуулан миний хамгийн хэлхийг хүсэж байгаа зүйл нь хүний биеийн хөгжил гэдэг өөрөө биеийн бүтцийнхээ хувьд маш их дэс дараалалтай, хөгжилтэй тэгээд альва нэгэн үндсэн хөгжлийн дараа дараагийн хөгжил нь явагдаж үүсч хөгжиж байдаг ийм зүйл байгаа. За энэ логик дарааллын утга чанарыг ойлгоогүй анагаах ухааны, шинжлэх ухааны үндэстэн дээр өгж байгаа мэдээлэл бус ашиг сонирхлын маркетингийн зорилготой мэдээлэл буюу хүүхдийг 1 наснд 2 наснд ингээ нумгүй байна гэд нумтай гутал өмсөх нь өөрөө эргүүлээд хүүхдийн хөгжил тасрах хор хөнөөлтөй зүйлийг хийж байгаа гэдгийг ойлгож альва авж байгаа мэдээлэлтэй бид нар маш их үнэн зөвийг шалгаж үзэж хандах хэрэгтэй гэдгийг зөвлөмөр байна. За манай зарим эцэгчүүд юу гэж ойлгоод байдаг вэ гэхээр хүүхдэд нумтай гутал өмсгөөд за тэгээд одоо ямарваа нэгэн хөдөлгөөн хийхгүй за магадгүй дэлгэх зүзүүлээ төлөө зүзүүлээд ингээ өдөржин суухад нөгөө нэг нумтай гутлын нөлөөгөөр хүүхдийн хөлөнд нь ич хэдийн юм шиг нум гарч ирнэ гэж ойлгодог. За энэ маань бол огт буруу бодол юм аа гэдгийг хэлхийг хүсэж байна. За хүүхдийн биеийн анатоми хөдөлгөөний хөгжил гэдэг нь өөрөө ямар байдлаар хөгжиж явагддаг вэ гэхээр хамгийн үндсэн чухал зүйл нь хөдөлгөөн. Бид нар хөдөлгөөн хийхгүйгээр нумтай гутал өмсгөөд өөр ямар нэгэн эд шидийн эд хэрэгслийг хэрэглээд тэр нум болон ямарваа нэгэн хөгжлийн явцадгаа үүсдэг зүйлийг үүсгэх боломжгүй юм аа. Тэгэхээр бид нар хүүхдийн хөдөлгөөнийг маш сайн дэмжснээрээ тухайн нум болон биеийн хөдөлгөөний хөгжлийг маш сайн зөвөр дэмжих боломжтой. За тэгэхээр бид нар гутлыг ямар үед хүүхдэд өмсүүлдэг вэ гэхээр хүүхдийн биеийн жингийг зөв хуваарлах, тэнцвэрээ зөв олохын тулд гутлын тусламжийг аваад шагааг хамгаалаад хүүхдэд өдөрт 2-3 цаг зөв стандартын дагуу хийгдсэн гутлыг өмсгөх хэрэгтэй байдаг. За гутал өмсүүлэхээс бусад үед бид нар хүүхдийн хөдөлгөөний хөгжлийг хэрхэн дэмжих боломжтой вэ гэхээр гэрийн нөхцөлд хүүхдийг маш их хөл нүцгэн хөдөлгөөн хийх хэрэгтэй байдаг. За хоёрдугаарт бид нар маш их авирах хөдөлгөөнийг хийх хэрэгтэй. За энэ одоо тоглоомын талбай дээр авирдаг тоглоом дээр маш их авируулах. За гэрийн нөхцөлд бол нөгөө ханан дээр авирдаг тоглоомыг суулгах боломжтой. Өөрөөр бол одоо ямарваа нэгэн жимүүдийг гэртээ байрлуулад авирдаг хөдөлгөөнийг маш олон янзаар хийлгэх боломжтой байдаг. За гуравт юу вэ гэхээр хүүхдийн нөгөө уланд байрладаг мэдрэлийн эсүүдийг маш санаар дэмжиж өгөх мэдрэхүйн хавтангууд байдаг байгаа. За энэ хавтангуудаар юу байдаг вэ гэхээр одоо нөгөө байгалийн чулуу, за эсвэл бол одоо ямарваа нэгэн боргоцооны хэлбэр юм уу ийм олон төрлийн хэлбэрийн хавтангууд дээр хүүхдүүдийг гიშгүүлж ямарваа нэгэн тоглоом хөдөлгөөний дасгалуудыг тэр хийх боломжтой байдаг. За ийм мэрэгжлийн хавтанг авахгүйгээр гэрийн нөхцөлд үүнийг яаж хийх боломжтой вэ гэхээр будаа эсвэл түүхий буржгар гомин зэргүүдээр орлуулад ууданд хийгээд тэрэн дээр ингээ гიშгүүлж мэдрэлийн эсүүдийг дэмжих ийм дасгалуудыг хийх боломжтой. За тэгэхээр бид нар энэ сошиал медиа бараа сурталчилгааны 90 100-д ингээд амьдарч байгаа үед хүүхдээ өсөж байгаа учраас үргэлжил ер нь өдөр тутам ямарваа нэгэн бараа альва нэгэн хүүхдийн хөгжил сайн гэдэг мэдээлэлээр үргэлж ингээд бөмбөгдүүлж ингээд амьдарч байна. За тэгэхээр альва бараа сурталчилгааны танилцуулахад бид нэр ингээд автахаас өмнө эхлээд хүүхдийн үндсэн хөгжил маань шинжлэх ухааны байдлаар яг яаж явагддаг вэ гэдгийг мэдснийхаа дараа та бүхнийг зөв сонголтоо хийгээрэй гэж уриалж байна.